Сайн байцгаана уу? Та бүхэнд бид хэм бий бидний подкастыг үзэж байгаа өдрийн мэнд төргий. Өнөөдрийн сэдэв монголчуудын эртний түүх ба Монголын газар нутгаас олдоод байгаа археологийн олдрын талаар, археологийн шинжилх ухааны талаар ярилцсан. Бидний зочноор түүхийн ухааны доктор, профессор, археологч, түүхч Эрдэнэ Батрах багш минь оролцож байна. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Та бүхэн өнөөдөр гамглан альтхая. Та бүхэн ч гэсэн түүх соёлын хоч энд хүрэлцэн ирсэн бас би бас талархаж байна. Төв Азийн нүүдэлчд эртний хүмүүсийг тодорхойлохын тулд биднэрт тааж болохгүй шинжлэх ухаан хэрэгтэй. Тэгээд археологийн шинжлэх ухаан гэж юу вэ? Антропологийн шинжлэх ухаан гэж юу вэ? Генетикийн шинжлэх ухаан гэж юу вэ? За ихэл том улан ерөнхий асуулт байна. Гэвч яха би хариулахыг хичээе. Өөрөчлөлт асуултанд нэг юм нүүдэлчдийн түүх гэдэг нэг юм байх лээ. Би зөв судлаачийн үед бол Монголын түүхийг нүүдэлчд түүх гэж ядтай санал нээлдэг. Нүүдэлчд гэж одоо дэлхийн шинжлэх ухаанд хэнийг хэлээд байна вөхө? Цыганууд, арабуудыг хэлдэг. Нутгүй, тодорхой нутгүй. Ингээд өнөөдгийн тоноол, маргааш нөгөө техник нүүдэлчд гэдэг энэ номад гэдэг нэр томьёо бол манай монголчуудын түүхэнд нэг оновчтой нэр томьёо биш юм шүү. За харин бидний зүгээр Бэлчээрийн мал ачхын соёлыг бүтээсэн ард түмэн гэж хэлвэл одоо нэлээ ойролцоо тусах байх. Жишээл яг сүүлийн одоо Ордынтын зарим судлаачд бол тэг намад гэдэг үг хэрэглэхээс жоон татгаз постгализм гэдэг нэг тийм үгийг хэрэглэж байна. Тэг нь би бодохтаа нэлээ ойролцоо тусчих магадгүй яг гэвэл бэлчээрийн мал ачхын тухай ярьж байгаа ойлголт учраас энэ байж болно. Тэгээ би яг биднийг нүүдэлчд биш одоо бидний нүүдэлчд гэж ярьсаг байгаад буруу нэр тамиа буруу хэрглэж байгаа нь манай түүхийг бас ингээд төөргдүүлээд байгаа. Одоо би нэг хэсэг залуучууд юу гэж ойлгуулсан гэхээр хүнүүд нэг хэсэг хүмүүс байж байгаа. Утга ажийн учраас зөрж шамбэ гэж хүн орж байгаа. Тэгээл одоо жүжиан гээд ингээд төргүүг ингээд нэг нь утга ажиод нөгөөх нь зөрж орж байгаа л ингээд ээсэн ээлж дагаалсан ийм болцсон юм шиг ойлгогдоод байгаа боловч тийм үү түүхэн үйл явдал тодорхой газар нутгагүй явждаг тийм угаасаа энэ нутагт бидний өвгдөөс хаашаа ч явгүй ханас ширгаагүй эндээ байсан а зүгээр яг энэ нөөгийн манай Монгол улсын нутаг дэс хэртэй төр тусаа байгуулсан тухайн үеийн хүмүүс одоо ноёлох овгийнхан өөрөн улсаа хүнүү шамби жужаа гэд нэрсэн энэ нь бол тэгтээ бас яг монголчууд бидний өвгдөөс өөртөө өнгөрсөн нэг бас харах юм биш Жишээлбэл хятадын сургуульд манай хүн улсыг одоо манай хуучин түүхчид манай дунд зууны одоо 20-р зууны эхний ахмад сайн түүхчид бол хүн улс гэж ингэж тэмдэглэсэн ба. Өөрөө ихэнх нь судалгааны нь. Тэгэхээр бид хүн улс гэдэг нэр томьёог бол энэ нэлээ хэрэглэдэг. За хүний шам бич үжаан гэд нэрлсэн нэг нь бол хятад түүхийн сургуульд биднийг нэрлсэн нэг. Гэхдээ одоохондоо бид нэг яг одоо өөрсдөө хинбэ гэдгийг нэрлэжсэн тухай баримт байхгүй байгаа цагт яг хүнүү тэг шамби жужаан гэдэг хятад нэр томьёог аргагүй ашиглаж байна. А төр өөгөр төр гэдэг нь бол тэртэйгөө одоо манай Монгол нутагт байгаа хатны бичгтэй төр төг өөгөр төр гэдэг ингээд нэг нь байж байгаа учраас бид нэг тэг төрөхийн нэрийг бол мэдчихэв. Жишээ нь Монгол төр гэдэг нь ялгаа байхгүй. Жишээ нь монголчуудын манай Хятад өмнөд төршийн хятад үг мэнгүү гэж үчиж байгаа шээ. Гэхдээ бид нэг хятад сургуулийн нэг өөртөө мэнгүү гэж хэлэхгүй байгаа шээ. Монгол гэдэг нэгэл яг тэнгтэй адилхан бид нэг энэ өнөөгийн Монгол нутагт ээлж дагаал төр тус байгуулахта яг хөө өөртөө хаан одоо үндэс
суур уусан төрт уусан ёс заншил дэг ёсоо огтхонч хөөрчлөө. А зарим тохиолдолд жишээлбэл төр үүгөрүн үед үүгөрүн үед одоо манихай шашин жүжааны үед ингээд бүтти шашинтэг авчих хүлээж авах гэж оролдож үедээ бол бахмаавч одоо үүгөрүн хөдөн Монгол үчигч гэдэг юм ийм бичгийг үсгийг хүлээж авч исэн учраас бид нэг түүхэндээ одоо олон бичиг соёлын сарт үе тоонд байгаа гэдэг юм. Энэ бол ерөнхий одоо ойлголт маань энэ. За ер нь археологийн шинжилгээ хайр судалт юм. Таны асуулт нь одоо манай бидний энэ өнөөгийн Монгол нутгтээ оюун ухаанд хүн бий болоод тэг хүмүүсийн оюун ухаан гар сэтгэлээ бүтсэн бүхэл эдийн соёл хадны зураг одоо юу бош орчуулгын зам хөшөө дурсхлыг судалдаг тэр шин судалгаа эртний одоо судлал гэдэг шинжилгээ ухааны одоо латин нэр тань нь архо лого гэж хоёуг нэр тэмс үйсэн ийм одоо эртний судлал гэсэн шинжилгээ ухааны юу антропологч мэл байгаа байхгүй антрополог гэдэг нь бол хүний бие лого судалгаа гэдэг нь латин нэр тань юм хүн судлал гэсэн үг. Тэгэхээр археолог хүн судлал хоёрын салшгүй холбоотой гол утга нь бол дээр нь бас палеозолог гэж үг байна. Тэг палеозолог гэдэг нь амьтны эртний амьтны судлал. Тэг булшнаас гарч байгаа хүн малын ясыг одоо судлах тэг судалгааны ажлууд бол энэ антрополог палеозологийн шинжилгээ ухааны хийж байгаа ажил. За генетик гэдэг бол одоо орчин үеийн байгалийн шинжилгээ ухаан улам хөгжөд хүн амьтны биеийн одоо бүтэц хөгжил хөшлийн ялгааг таньж мэдхийн тулд бүгд генетик бүгд эсийн төвшөнд судалж байгаа ийм шинжилгээ ухаан байна. Учир нь тэг нь генетик шинжилгээ ухаан гэж хэлсэн. Тэгээ ялангуяа одоо энэ 21-р зуунд бол манай археологийн шинжилгээ ухаан бол антрополог генетикийн шинжилгээ ухаантай салшгүй холбоотой болж байна. Энэ нь бидний одоо өгсөөр соёл нөгөө бий болдог энэ одоо хөвшил өөрчлөлтийг зөв тодорхойлоход их төлөхөд зүйлж байгаа ийм шинжилгээ. За түүхийг ярихын тулд бас тодорхой үе шатлалуудыг ярих хэрэгтэй тийм үү. Тэгээд энэ формацийн онолоор хүү нэгдэл үе, боолын үе, феодализм үе, капитализм үе, социализм үе гэдэг ангилж чинь. Тэгээд соёлын талаас нь болохоор эртний дунд шинэ үе гэдэг нэг ангилж чинь. Тэгээд энэ ангиллуудын ялгааг та нэг товч тайлбарлаад өгөөч. За дэлхийн түүхийн шинжлэх ухаанд ер нь бол үндсэн Английн юу нэг өөрчлөлтөө. Тэр нь одоо нэг хүн төрөлхтний өөрх нь аж ахуй хөвшил өөрчлөлтийн явцад хийсэн англил. Чулуун засгийн үе, төмөр засгийн иргэн үе гэсэн ийм хоёр үндсэн англилаа бол одоо өөрчлөлөө байна. А таны асуусан тег одоо хүүн нэгдэл, феодалын нийгэм, одоо капитализм систем энэ формацийн онд бол тег 20-р зууны одоо Башукийн Оршин Башук намын одоо Лени үндэссэн юм онлын ангиж үзлээр. Тэгэхээр ангиж нам шиг. Тэг энэ жишээлбэл манай түүх судлалд нэлээд бас гамшигтай онлын нэг. Яг тэгэхээр манай Монголын түүхийг тэг формацийн онлын түүхийг аваад үзэх ингээд таардв. Жишээлбэл яг хүн төрөлхтний түүхэнд үнэхээр хүүн нэгдлийн байгуулал, боолын нийгэм, капитализмын ийм шат дамжсанууд амжсан тэн үнэн. Тэгвэл манай Монголын түүх өөр. Ялангуяа бичигийн мал аж ахуйн тэг онцлог нь бол боолын нийгмийг дамжааг. Хүүн нэгдлийн нийгэмд байжгаад тэгээд одоо нөгөө бичигийн мал аж ахуйн онцлогоос феодализмын одоо гэдэг тэгдлүү нь бол шууд орсон. Тэг одоо жишээлбэл би манай энэ ахмад түүхчдийн их ухаантай улсууд гэдэг одоо биширдэг. Тэг одоо манай түүхийг феодалын төрийн үеийн түүх гэж бичдэг байсан та санаж байна. За. Тэгэхээр нөгөө формацийн онлын нөгөө феодализм хизээ хийсэн юм ихэ манай иргэний 5-р зуунд эхэлсэн байдаг. Гэтэл манай хүнүүгийн төр туусна манай иргэний өмнөх 4-р зуунд энэ одоо феодализм гэдэг юмний үндэс одоо суу аль хэдийн ингээд сунгадаг хэлбэртээ очсон байдаг. Тэгэхээр нөгөө марксизмыг баримтлахгүй манай төвчд бас ажилгүй болчихсон шүү дээ. Тэгэхээр тэд нэг тэгээ марксизм формацийн онд огт байхгүй феодалын төрийн улсын нэг ухаантай нэр томьёо гэж одоо Монголын түүхэн гэдэг нэг ангисан юм даа. Тэгээ одоо бол бид нэг ер нь хүн төрөлхтний соёлогнышны онлог энэ түүхэ тайлбарлах юм л одоо зөв одоо энэ дэлхийн нийтэд энэ соёлогнышны тухайн онлогийг нэлээ баримтлаж байгаа. Тэгээ яг тэг утгаар юм зүйл бол
манай Монголын түүх бол төрт улс үүсэн. Ялангуяа Евразид анхдагч төрт улс бий болгосон одоо ууган үндэстний нэг гэж хэлэхэд бас буруудах юм байхгүй. Хүндүүчтийн талаар хятадын одоо бичгийг сурвалжлаа шүү дээ. Хятадын одоо төрийн түүхийг бичсэн Цяма Цэний тэмдэглэл дээр хүндүүчүүдийг анх төрсөлж үлдээсэн байдаг. За энэ модун шаны үгч хин байваа. За таны археологийн шинжилх ухаан юм модун шаны үг анхны шаны үг гэдгийг нөлөө зөвшөөрч гин үү. Тэрнээс ус дахин урагш явж гин Монголчуудын төр төсний түүх. Манай археологийн шинжилх ухаан манай улсад үүсээд одоо 100 гаруй жил болж шті. Тэгний сүүлийн 60-70 жил нь яг одоо үндэсний улс хүчинд болсон. Тэгэхээр энэ хүн улсын түүхийг бид нэг хамгийн анх хинээс мэдчихсэн юм хэрэг. Энэ хятадын өмнө төршийнхөө хятадын түүхийг сурвалжсан мэдчихсэн юм. Тэгээ манай хуучин ахмад түүхчид одоо 17-р зууны түүхчид 19-18-р зууны түүхчид 20-р зууны эхний түүхчид бол энэ хүн улс бол манай Монгол төрийн одоо анхдагч улс а гэдэг маш одоо эргэлзээ үү. Жишээ амгаа бол Монголын товч түүхэнд маш тодорхой байсан юм. Тэгээ хүн улс гэдэг бол хүн төр өгөө гэдэг бол ямар ч эргэлзээгүй бидний монголчуудын үг дэцээ гэдэг ингээд хэлсэн. А би тэрөө хэлсэн тэгээ бидний хятадын түүхэн сургуульчаас зарим нэг дутуу юм аа нөхдөг гэдэг. Жишээлбэл манай яг нэг 4-р зууны үеийн түүхийг тэгнээс өмнөх түүхийг нь хятадын түүхэн сургуульчид маш тохой тэмдэглэсэн байна. Одоо хятадын түүхэн эцэг гэдэг Сима Цэн гэдэг хүний бичсэн Шизи буюу түүхэн тэмдэглэл гэдэг энэ алдарт бүтээлийг дэлхийн олон түүхчид одоо 17-р зуунаас хойш ингэж орчуулж Франц, Англи, Герман хэлээнтэй орчуулж хэрэглэсэн. Тэгний нь одоо Оросууд бас 18-р зууны үед бас залгуулж яваад ингээд хэд түүхэн сургуулийг орчуулад одоо хүнүү төр өгөөгийн тухай одоо 1770-аад оны үед одоо Францын эрдэмтэн Дегэн гэдэг хүн Туазийн ард түмнүүдийн түүх гэдэг хятад сургуулиас орчуулсан нэндэг хүнүү Шамбагийн тухай ингээд гаргаж тавьсан. Тэгтээ ихэнх түүхчид тухайн үед итгэдэг байсан. Аа энэ бол хятадын түүхэн зохиосон дом гэх мэт ингээ хийсэн хоосон дом гэдэг юм. Хүний ус нь одоо хааван байхгүй. Шамбын хааван байхгүй. Тэгээ 20-р зууны эхэнд энэ Монгол нутагт тэгээ Оросын сулаж Козлов гэдэг юм моё уулын бүшийг нээсэн нь бол нэг өндөрлөлтний археологийн түүхнээс нээлт гэж хэлээд цаад утга нь бол үнэхээр хүн ус гэдэг юм бодитогоо оршин тогтнож ирснийг гэрчилсэн одоо анхны одоо бүшийг сөргөгийг гаргасан учраас энэ үнүгийн түүхийн одоо хамгийн сонгодог жишээ байгд болчихсон. Тэгэхээр саяхны хүртэл одоо 1990-ад оны хүртэл Монгол улсын газрын зүйтэй ганцхан ноён уул гэдэг ийм одоо цаг байлаа шүү дээ. Одоо бол хүн улсын болоод бусад одоо Сиамби төрөж үжиж байгаа бүхэл үеийн архитектурын дурсгалуудыг газрын зүрт одоо байршуулах юм бол бид нөгөө бид төрөө хийсэн бит хаашаач нүгөөгөө хаанаач нүжигээгүй нүгүүл мөттэй байсан юм а гэдэг нотлох одоо байрамт их сургуулиуд нь манай Монгол нутгийн археологийн дуршлууд юм байна. Тэгэхээр хүннүүчүүд одоо ингээд бидний өвдөцсөг археологийн олдворууд ингээд олдж байна. Миний уншсанаар 20-р зууны их үед бол бид нар тэмдэглэгдэжсэн нэг 2-3 мянган их баг хэмжээний булс байгаа гэж тэмдэглэжсэн. Гэсэн одоо 21-р зууны 12,000 холд авцсан байна гэж байна. Энэ бидэрт сүүлийн үеийн тоног төхөөрөмж ашиглаад энэ их булшуудыг нээгээд байна уу? Яаж их олдоод байна? Яг хөө таны надад сонссон мэдээч юм бол үнэ. Тэгвэл энэ бол бүрэн биш.
эцсийн тоо гэж бас үзэж болохгүй. Яг тэгвэл бид нэг Монгол огны газар нутгийн ингээд километр хавтгай дөрвөлжин толгойг нэгжид дуусаагүй шүү дээ. А би төрөөсөн бид үеийн үед энэ нутагт амьдарч байсан учраас өнөөдөр манай Монгол орны нутгийн хэсгтээ бул шигсэг нэг ч сум аймаг баг байхгүй. А зүгээр аль аймаг сумын нутгийг илүү их судалгаа хийсэн бэ гэдгийг тэг нөгөө булшны тоо ингээд гараад байгаа болохоос биш. Одоо бүх аймагаа ингээд нэгдэгийгээ тооцоод үзэх юм бол энэс ч их тоо гарна. Яг сүүлийн жилүүдэд одоо манай соли амны хажууд соли өвөн төвийн газраас аймаг болгоны одоо түүх археологийн дурсгалуудыг бүртгэж ингээд цуврал номнууд гаргаад байна. Одоо дээг нь одоо түүх археологийн хөл манай их сургууль Монгол Улсын их сургууль түүх хөгжлийн одоо үндэсний түүх музейгээд шинжлэх ухааны байгууллагууд аймаг орнотгуудыг ингээд судлаад ингээд тоо нэгтгэх юм бол таны саний над хийсэн тооноос дахиад нэлээ нэг дахин нэмэгдэх юм бий одоо дурсгалууд бүх үеийн одоо чулуун зэвсэг хөрөл зэвсэг одоо хүн нүд төргүүг Монгол ингээд бүх үеийн дурсгалууд одоо тоо нэмэгдэх хандлагатай болж байгаа. Археологийн шинжлэх ухаан эрчимчлэгээр Монголын булшуудыг бас ялгаад байна шүү дээ. Соёлоор нь ялгаад байна. Энэ соёлоодын ялгаа нь юу вэ? Яг дөрвөлжин булшны соёл, шоргоолсон булшны соёл, за тэгээд хэрэгсүүр гэж бас байна тий. Тэгээд буган чулуу, хүн хшээ гэд итри ялгаа нь та одоо энэ газрын зургийг харж байгаа бах. Бид нэг энэ Монгол орны нутгийн хэсгээ хайгуул судалгаа хийж байна. Ялангуяа одоо миний судалгааны сэдэв болов Монгол орны хөрөл ишин иргэн үеийн археологийн судалгаа, хүнүүгийн археологийн судалгаа хийж байна. Тэгэхээр одоо энэ газрын зүйтэй гэж байгаа нь өнгөөр ялгцсан энэ одоо хэл хязгааруд бол яг нөгөө таны асуусан хөрөл ишин иргэн үеийн буган чулуун шигсэргийн соёл, дөрвөлжин бүсний соёл, төвшин соёл, мөнх хайхын соёл гэдэг ингээд нэг нь нөгөөгөөс соёлын хувьд, зан үйлийн хувьд ялгаатай гэж одоо харуулад байгаагийн одоо тодорхой жишээ. Бүгд яг тодруулж хэлэх юм бол би энэ дахиад энэ хүн усаас өмнө дахиад 1500 жилийн өмнө буган чулуун хөшөөт хэрэгсүрийн соёл гэж буг соёо буг одоо тийм бэлгэдэлтэй юм төр тус байсан байна. Тэгнийг одоо жишээлбэл Хятадын түгэнд басна маш тодорхой биш. 3500 жилийн өмнө Хятадын Жоо улсын үед Умардын буг цагаан чулуун сүлттэй устай байлдаад тэдний сүлтийн олдсод хойш нь Умард тийш хөөж явуулаг гэдэг ингээд бичсэн байна шүү дээ. Тэгэхээр тэг түүх юу харуулж ийнэ гэхэд нэгдүгээр бичгийн сургуулж юм дээ. Хоёрдог нь яг үндсийн сургуулж юм одоо манай энэ мэдээд байгаа энэ одоо ялгааг нь гаргацсан тэгээд бушны гадн дотн хэлбэрийн ялгаа, оршуулгын зам үлийн ялгааг ингээд гаргацсан тэгс олон соёлууд байгаа. Тэгээд одоохон манай археологийн шинжлэх ухааны нэг онцлог бол тухайн дурсгал анх хаанаас олцсон, ямар газраас олцсон гэдэг газрынхын нэрийг гэд нэрлээд байгаа. Жишээ мөнх хайхны соёл, мөнгөн тайган соёл ч гэдэг юм уу, төвшин соёл гэд ингээд байгаа нь бол одоо анх тэндээс тухайн соёлыг илрүүлж судалсан тэгвэр нь нэрлээд байгаа л юм уламжлал юм байна. Гэхдээ энэ нь одоо бидний өөр үндэс угсаатан гэсэн ялгаа биш юм. Жишээ нь хөрөл ишин иргэн үед хоорондоо жижиг жижиг юм 3-4 төр тус байсан байна. Техник нь хүмүүнийг ингээд нэгтгээд том эзэд гүрэн болгосон. Тэгм учраас одоо нэг бугун хөшөөний соёл, хүн чулуу хөшөө босгодог тэг нэг соёл жоохон өөрчлөгдөд нэг төр тус хин одоо төрийн эзэн болон тэг хүн өөрөөх нь дэг ёс төр төсийг тогтоодог байхгүй. Тэг утгаараа л одоо соёл жоохон оршуулгын зан үйл, тайлаг тахлахын зан үйл жоохон өөрчлөгддөг юм уламжлал байна. Тэгнэс л бидний ялгааг нь олж хараад байгаа байхгүй. За тэгээд аливаа онцгийн түүхийг ярихын тулд тэр улс хизээ төр тулстай байсан бэ гэдэг асуулт байдаг. А бид бол 2000 манай эрдэм өмнөх 2209 онд Модин шаны анх хүн гүрэн гэж байгуулсан гэж явдаг тийм үү баяра тэмдэглэдэг. Тэгээ юутай байхыг төр тулс гэдэг. Яг Модин шаны юу хийсэн? Одоо биднүүдийн тэмдэглээд байгаа нь 2230 жил гэдэг бол манай эрдэм өмнөх 209 онд Модин шаныгийн хаан ширхэн цус омныг тэмдэглээд байгаа байхгүй юу? Гэтэл мод шинийн өмнө төмөн шинийг үгүй байх тийм. За одоо нэг Хятадын төгөн сургуулиуд төмөн шинийгоос өмнө дахиад дөрвөн шинийн тухай мэдээ байна. Тэнгэ ботхойг нэг манай төр тусын онцгой жоон цайшлаад хоц өшөө дахиад 500 жил болох боломж байна.
За дээр нь бид хэлсэн одоо нөгөө хүнүүгөөс өмнө дахиад 1500 жилийн бүх сүлттэй юм ус байсан. Тэг нь одоо энэ манай бүгэн чулуушийн хэрэгсэл сайлгаад ингээд бүгд Монгол орны одоо Хинтэй аймгаас баруун тийш бүх нутгийг хамарсан юм одоо том соёл байна. За нөгөө тал нь дөрүүжин бүшний соёл гэж зүүн Монголын тэгээ хангаан бүш нутгийг хүртэл яасан. Тэг энэ хоёр том соёл чинь бие даасан хоёр улс байсан. Одоо хятадын түүхэнд бас биччихэд байна л да. Хятадын түүхэнд бол өөрийнхөө хойд хөршийн улсуудыг одоо хуунар, дээнэр энэ тэгээд ингэ бичсэн. Хуу гэдэг нь жишээл одоо өгдүүл гэдэг. Хууга дунд нь дүнхүү хуу гэдэг. Дүнхүү гэдэг нь одоо энэ хожим шамбиныгийн үгдээс зүүн хуунар гэсэн үг баггүй. А хуунар нь одоо бидний өнөө энэ бүгэн чулуун шинээс хэлээс. За бов баруун тишээ дэнлийнүүд гэдэг нь одоо жишээлбэл археологийн соёл манай чандамын соёл уу Оросууд саглын баажийн соёл гэж хэлээд байгаа тэг соёлын үлдээгч одоо цинкэр нүдтэй шар үстэй нүтүүчдэг дэнлийнүүд юм а гэдэг ингээд бичсэн. Тэг нь археологийн баримтаа нөгөө европчууд хөгтөө хүмүүсийн яс гаргаад байгаа шалтгаан тэг. Гэх мэтэг ийм эртний бичгийн сургуулж археологийн сургуулж хоёр гээд нэг нийлээд байгаа учраас бид нэг одоо эртний төрт улсын тухай түүхэ өшөөд шалжуулах юм одоо боломжийг олчиход байна гэсэн үг. Тэгэхээр хятадын сурвалж бичгийн сурвалжийг хараад бид нар мод үнгээ авчдаг. Археологийн олдрууд мань бол мод нас урагшаа авчиад байна тийм үү? Яг одоо уугуул мөртөө яг одоо хинч мархаа аргагүй ингээд оршин байна гэсэн үг байхгүй юу? Тэгээ бид нэг одоо жишээлбэл археологийн их сургуулийг ямар нэг байдлаар зохиож шийх ямар ч болцоо. А түүхэн бичгийн сургуулийг бол зохиож болно. Энэ зохиогоо бичиж болно тий. А тэгтээ нөгөө эртний төрчсөн уламжлалтай хятад улс бол тэг байгаль суурин байсан учраас түүхэн тэмдэглэлээ бол маш сайн хадгалсан юм байна. Бидний төрт улс ч гэсэн одоо бичгийн сургуультай байсан тодорхой. Тэгтээ бид нөгөө бэлчээрийн мал аж ахуйн онцлогоос хамаарат бид нэг суурин суурьшмал орны соёлын гинжлэлийг харьцуулахад нөгөө бичиг үлшийн соёлыг хадгалах хамгаалах тал дээр жоохон хэцүү байдалтай байх шиг. Хадны бичгийг бол сайн хадгалагдсан. Одоо энэ Монгол нутгаас хадны бичгийг бүрэн хэмжээгээр уншиж тайлж чадах юм бол бид одоо хүмүүсийн үеийн одоо түүхэн бичгийн хэсэг болж байгаа сэргээх болцоо бол байна л да. За хүннүү маань нар маань тэгээд Даран Сэмбэ гээд Жужаан Төрөг Уугар тэгээд их Монгол улс гэдээ явж байна тийм үү. Тэгээд хүннүүгийн булс нь бид нар олон булшаа хүннүүгийнх гэд нэрлээд байна уу? Эсвэл тэр Жужаан төргүүдийн булшууд тийм цөөхөн байгаад байгаа нь. Гэхдээ ер нь ямар ч тал ижил хэмжээтэй байна. Яг одоо манай хүмүүс ингээд нэг судалгааны бүтээл нь ингээд харьцангуй бага болохоо. Жишээ Төрөг Уугарын судалгаа Жужаан Сэмбэгийн судалгаа нэг бага байгаа учраас байхгүй нэг ойлгоод байгаа байхгүй юу? Хэгдэр бол яг адилхан хэмжээтэй байна. Яг гэвэл нөгөө төр тусал үеийн болохог нийгмийн зэрэг зиндааны ялгаа ингээд тодорхой гаргачихсан. Одоо хүнүүгийн хаад изгуртны бүш тодорхой байна. Зэрэг гэдэг бүш тодорхой байна. Шамбиныхан одоо жишээл баг байна. Баг байна гэдэг нь байхгүй гэсэн үг биш байхгүй. Нөгөө судалж ялгааг нь олж харахгүй байна. Гэхдээ бала Булган аймгийн нутгт улаан толгоос ингээд ажихан нутгаас одоо Шамбийн язгууртын бүшэд илрүүлээ олоо судалцсан. Одоо тэгэхээр Шамби бүш нь байна гэдэг нь тодорхой. Жигэг гэдэг бүш нь одоо ялах асуудал байна. Хүнөөгийн жигэг гэдэг бүш нь тодорхой Шамби жигэг гэдэг бүш байна. Ойролцоо цаг хугацаанд байсан соёлын ижил төстэй байсан учраас хүний Шамби хоёрыг бас археологийн талаас ялахад бас жоохон хүндрэл байгаа бас бодохгүй харахгүй. А манай өмнө төршид Бүгднэг ятар төс өвөр Монголын нут Сямбигийн бүш маш их хэлэг илгүүлж олд судалж байна. Гэх мэтээ ингээд дутуугаа ингээд нөхөд авах юм нөхцөл бол байна л да. Тэгээ бид нэг манай Монгол орон ус өвөгөө хасар өвөрмөн удам нуттай судлаач цөөхөн одоо нэг 50 60-адхан судлаач шүү дээ. Тэгээ тэг судлаач чинь бүх дурсал тэгшин үрч ажиллаж чадахгүй байхгүй. Тэгээ тийм учраас Төрөг Уугарын үеийн одоо хаад зуртны бүш тодорхой байна. Жирэг гэдэг бүш нь тодорхой байна. За энэ хүн чулуун хөшөөнүүд чинь Төрөг Уугарын Монголын ингээл хүрлийн үе ингээд ингээд тус тустай одоо хэлбэр төрсөөр ялгаатай байна. Тэг аливаа археологийн дурсгалыг чинь тухайн он цагийнхаа
онцлогийг нь илэрхийлсэн одоо шинж тэмдэг байдаг байхгүй. Тэгвэл биднийг яа энэ хөрлийнх энэ бол төгөөвийн энэ Монголын үн чулуу уу гэдэг. Тэгээ булшны бас гадаа дотоод хэлбэрийг оршуулгын зан үйлэг нь одоо хүнүү төгөөгөө Монголын гэдээ ялгаад байгаа. Таны сайн яриан дээр археологийн ингээд шинжлэх ухаан ингээд Монголын газар нутгаас ингээд ухаа гаргаад ирчихсэн шүү дээ. Баримт бүр битэр ингээд гараад ирчихсэн. Гэт яг бас би зүгээр судлаач биш хүний нүдээр зүгээр сонсоод уншихад та бүгд олдсон олборыг уншихад бүр тийм цочирдмор тийм хөвгөлтэй байсан. Тэгээ тансаг зэрэглэлийн одоо ингээд энэгээр биш үү тийм сүүх тэрэгний тоноглолууд байна. Ромчуудтай харьцчихсан бүр тэр мөнгөн шилэн аяг эднэр байна. Тэр бидний энэ тэр хүннүүчүүд ер нь хэр зэрэг хөвгөлтөө хэр зэрэг соёлтой. Тэгээ хот байгуулж исэн бас баримтд болтоод байгаа шүү дээ. Одоо яг уу өрөндийн төвөгчдийн зарим нэг одоо өрөндийн буюу манай хойд төршийн оршин судлаачдын энтэг нэг юм онлайн гэдэг юм уу эсвэл санаатай юм саналгүй нэг юм төрөлдлүүд байга. Жишээл одоо энэ Монголын одоо нүүдэлчтэй төр ус байхгүй. Монгол одоо Чингис ханаас өөр төр ус байгуулаагүй. Бусд нь бол аймгийн холбоо байсан, бүдүүлгүүд байсан гэдэг ингээд бичээд байгаа. А гэтэл өнөөдөр манай Монгол орны нутгаас илэрчлээд байгаа археологийн дурсах юу харуулад байна гэхээр манай Монгол нутгт төр усаа байгуулж ирсэн нэг алд хүннүү төргүүг орчин бусад хүн төрөлхтний нэгэн адил өөрийн соёлыг бий болгоцсон. Тэр ч байтхаа Евразийн томоохон хөрш орнуудтайгаа нэг ихэд эртний хятад, Перс, одоо Ром, Евразийн гээд бүхэл том хөрш орнуудтайгаа харьцчихсэн юм. Бүгд тодорхой харьцсан баримттай эдийн соёлын одоо юм юмд гараад байна шүү дээ. Манай бидний малцсан өнөөгийн бүш ягаад Ромын шил аягаа. Тэг 2000 жилийн Ромчуудтай харьцчихсэн эдийн засгийн улстай харьцаатай гэсэн тодорхой байна. Мөн өнөөгийн бүшээс эртний хятадын одоо эдийн соёлын зүйл маш их хэлбэг болдог. Тэг нь Хятадтай бүгд харьцсан үед бичиг сургуулийн мэдээ байж шүү. Хятадтай харилцаад энэ хөргийн гэрээ гэж юм байгуулаад бүх худ уур болцоод худалдаа ярилцаа хийгээд тэгээ худалдаа ярилцсан жишээлбэл хятад одоо жишээл бүгд гамшиг болтлоо. Дайруулж цөлмөлдөг. Ягаад энэ цагаан хэрмэг босгосон? Тэг өмөрдөс ирдэг нөгөө дайнч нөхдүүдээс хамгаалахын тулд энэ үртэйг нэг байж. Тэг манай ягны 197 онд одоо Хятадын эртний хан улсын хан Хүнүүгийн хан хоёуг гэрээ хийгээд урт хотоос хойш мөн сум малгай өхий гэдэг нь Хүнүүгийн шанигийн мэдлэлд урт хотоос өмнөх шавар байшин суугаа артыг Хятадын хан улсын хааны мэдлэлд байна гэдгийг Хятад Хүнүү хэлээ бичээ гэрээ бичгүүлд энэ нэг олон улсын гэрээ хэлцэл хийж байгаагийн багтмөн мөн Урт хот гэдэг нь одоо өнөөгийн бидний хэлээд байгаа нэг цагаан хэрмээ урт хот гэж одоо эдгээр дүгнэлт тэмдэглэж байна. Тэгэхээр энэ бол албан ёсоо эртний хятадын улс өнөөгийн төрт улсын хэл хязгаарыг ингээд албан ёсоо баталгаажсан нь одоо тод багт энэ. Тэгэхээр энэ бол төрт улс гэдэг юу юм бэ? Төрт улс гэдэг бол өөрийн нутаг дэвсгэртэй, соёлтой, зэрэг аймагтай байх энэ шинж тэмдгийг л хэлээд байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо нэг таны төрөний асуудал формацийн онд бол төр гэж юу гэхээр нэг ангиш нөгөө ангид дарчих одоо маш юм аа. Одоогийн улс төр шинжлэх ухааны ойлголтоо хэд төр тус гэдэг бол нэг нутаг дэвсгэртэй, нэг соёлтой, зэрэг аймагтай, шүүх засгалтай ийм одоо системийг төр улс гэнэ гэдэг ингээд томьёолж байгаа. Яг тэр утгаар нөх юм бол бид нэг хүмүү төр гэсэн юм бэ? Төр тус бие дас улс байсан. Тэгний өмнө дахиад энэ буун чулуу шигсэл шилий үлдсэн том улс байж. Тэгэхээр бид нэг одоо түүхээ ярихдаа бусад хүн төрөлхтний нэг айл. Өөрийн соёлын өнгөчлөө бий болгоцсон. Жишээлбэл хэдийгээр бэлчээрэн мал аж ахуйтай байсан боловч
байгалийн байлгын ашиг ашиглаад алтан, мөн, хөөрөл тэмүг бүх металлургийг үйлдвэрлэдэг, олборлдог хийж чаддаг байсан. Одоо жишээлбэл нанотехнологи гэж юу гэдгийг та сонсчиход байна. Хүн болгол ярьсан нанотехнологи. Нанотехнологи гэж юу вэ? Хоорондоо нийлдэггүй өөр төрлийн бодисын нийл материалыг нийлүүлж юм хийхийг нанотехнологи гэдэг шүү дээ. Гэтэл өнөөдөр одоо энэ бидний хөнөөгийн булшнаас малтсан хөрөл тоонд төмөр хөрлийг ингээ нийлүүлж гагнаад ингээд тэгээд хөрөл төмөр хоёр чинь нийлдэг. Тэгээд одоо ч чадахгүй. Одоо бол нэг төрлийн төмөрийг л нийлүүлж хоёр өөр төрлийн төмөрийг нийлүүлж гагнадаг технологи байхгүй байхгүй. Тэгэхээр бид юу вэ? Бидний үгдээс чинь одоо бидний хийж чадахгүйсэн насыг өндөр технологи хийдэг мэддэг ингээ болчиход байна шүү дээ. Хамгийн назхын жишээ нь жижүүдэх гэдэг одоо урлаг дахны урлаг байна. Яг одоо 18-р зуунд одоо хийж чаддаг байсан монголчууд, монгол ахчууд. Нэг ганц хэлбэртэй одоо алт мөнгийг ингээд сэлж хээ явуул тавьдгийг хэлж байгаа шүү дээ жижүүд нь. Одоо хин хийж, хин хийж чадахгүй. Гэтэл энэ хүмүүс нэг юу юу сахгүй бол тэгээ хийж исэн мөн. 3500 жилийн өмнө хөрлөөр цутгаад дуулах хийсэн байна. Сэлмээ хийсэн байна. Тэгэхээр бид яасан? Одоо яасан нөгөө төмөрлөг болсоох үйлдвэр чи байхгүй л ингээл байж шүү дээ. Тэгэхээр энэ биднийг хөгжөөд байгаа мó харин улам дортоод байгаа мó гэдэг ингээд экологийн шинжилгээ биднийг ингээд гайхшиг болоод байгаа хэрэг. Бид огт хийж чаддаг юм одоо энэ хүрэлт байгаа ингээд хийцэн байна. Тэгээ бид одоо яасан? Нэг ч металлог олсуул чаддаг болчиход шүү дээ. За. Энэ хүннүүгийн дараас юм би жужаан төрөг гэдэг. За төргүүдийн талаар бас их зарим бүрийн төргүүдийн бүр онцлоод бүр өмчрөхдөг улс гараад ирлээ. Одоо энэ одоогийн туркууд төрсөн нэг олдсон эцэг ихэ гинт олсон юм шиг тийм төрөлцсөн эцэг ихэ гинт олдсон юм шиг. За бид нар ингэдэ төргүүдийн юу юм бэ? Өвөг одоо нэг үндэстэй юм бэ? А монголчууд баг төргүүдээс гаралтай юм шиг. Одоо энэ энэ өвчлөд байгаа нь ямар ч та яг энэ үний юм уу? Энэ бол маш том тойргдол юм байна. За яг энэ нэг тойргдлыг бол жишээлбэл Оросын судлаачд нэлээ өндсөөрөнд тавиад өчлөө л дөө. Тэгэхээр одоо өнөөгийн Анкара, Истанбулын турк улс манай ягны өмнөх 6-8-р зууны турк улс байв. Хоорондоо түүч хамаа. Ямар ч одоо өгсөн соёлын, экологийн одоо ямар ч холбоо байхгүй. Энийг хариуцтай л А орсууд юу гэж онлын экспорт тавьсан мөхөг одоо манай Монголд байгаа энэ орхон инсэн сомотд байгаа энэ одоо өрөөн бичг гэд нэрлээд байгаа тэг төрг төргийн одоо Билгээ хаан Гүлтэгийн Тониггийн бичээсийг 19-р зууны эхэнд ингээ тайлж уншаад тэднийг буруу тайлж уншсан баггүй энэ одоо Казахстан, Кыргызстан, Түркмен улсуудын хилээг өнөөхийг унших гэж оролдоод буруу уншаад ингээд тайлбарлаа явцсан. Тэгэд хүнүү бол төрг, төрг бол монгол биш гэдээ ингээд ийм онлын үндэс ингээд тавиад өгцөн. Тэгний нөөгөө ямар ч түүхгүй Балканы орны тэг түүхгүй маш ховчон үлгэж авсан. Ялангуяа энэ 20-р оны энэ орон зай одоо энэ чинь соёлын орон зай эзлэх гэсэн ийм тэмцэл болж шээ дэлхийн улс орны аль аль нь. Тэнгүүд одоо орсууд жишээлбэл тэг төрг гэдгийг Тэ юрк турк гэдэг ингээд одоогийн орчин цагийн турк шиг ингээд бичиж уншиж дууддаг. Тэгэхээр нөгөөдөл нь маш баяртай хүлээж аваад үнч биднийдээ өгдөөс юм байна. Ингээд 20-р онд одоо манай Монгол орч гэдэг Тикагентлэг гэдэг нь орч гэдэг. Тэгээ одоо манай Монголын бас загн хилний улсууд загн түүхчд энд их харамсалтай оролцож байгаа гэж сэтгэл. Тэгтээ бид нэг байнга сануулж хэлсэн. Улс төрчдөд дипломатууд таны битээ буруу хэлээд байгаа. Жишээлбэл Юркийн сайд байсан Алтан уйг бол одоо уугуул нутгатай тавтай мөрдлө гэж одоо Юркийн Турк өндөг албан шалны. Энэ бол дипломат ясна байж болшиг хамгийн том алдаа. Тэг Юркийн сайд тэр өндөг албан шалтнууд бол түүх мэдхгүйж болно. Бид энэ судалгаа эцлэхгүй юм уу? Судалгаа хийж байгаа. Төрн санхүүжүүлж байгаа шинхлэхүүний акт юм. Түүх хургийлэн, хэлний хургийлэн гэдэг нь байгуулга байж байгаа. Тэндээс нь одоо ингээд За эднэр чинь ингэж хэлж болох уу? Ийм одоо түүхэн үндэс байна уу гэдэг нь ингээд лавлаад тодруулаад яах ёстой. Гэтэл одоо энэ тэгээ ерөөсөд
зогсохгүй байна л да. Сүүлд би нэг төлөвсөр яг нэвтрүүлэг баримтд нэвтрүүлэг үтсэн. Үндсний төлөвстэй хамтраас хийсэн байсан. Хамгийн том эмгэн лээ. Тэн дээр олох дээр баг бидний нуус товчон дээр бүрчэн гоо марл гэргийт байгаа гэдэг хэлдэж штэ. Тэр шиг баг нэг сутар бичиг бичсэн. Яг тэр зохиолынхаа дагуу Монголын газар нутгаар дээр бичлэг хийгээд бус бүхэн иргэд яваад байгаа. Яг ийм буруу онлын зэсгэлсэн улсууд жишээлбэл казак хэрэгэзүүд бол манай түүхэнд их өнгөлсөж байгаа. Яг тэг өнгөлсөж байгаа улсуудыг энэ түүхэнд маш овж ашиглаж байгаа. Тэр ч байтхаа одоо манай 1970-аад он Монголын шинжилгээний нэгтийн түүх хуваарьланд ажилласан зааг казак судлаач төртлийн Казахстанд очсон одоо жишээл Харжва гэдэг судлаач бол яг энэ онлын буруу онлын ингээд зэсгэлж өгөөд байгаа нэг юм тал байна. Тэгээд одоо энэ Төркийн засгийн газарчсан энд өөртөө их мөнгө хайж байна. Төрх судлын одоо кабинетгээ юу судалгааны төв их сургуулийн ажил байгуулж байгаа санхүүжүүлээд оюутны үнэгүй тийш наавч сургаад ингээд энэ чинь зүгээр онлын хувьд үзсэн бэлдээд байгаа хөө. Төвх Монгол зүйн сургууль ч юм уу өөр сургуулиуд төгссөн төвх соёлын чиглэлээр сургасан оюутнуудыг тийш оч магистр докторт их сургаж байгаа тийм. Одоо энэ чинь тэр яг манайх чинь нэг үнгүй юм нугшгүй учраас үнгүй юмэд нэг ч байхгүй. Тэг үнгүй сургалч нь дараа нь одоо бидний хооронд нь үндэс өгсөн юм төгсөлөөрөө талцах. Ийм эвгүй юм гоо одоо төлөх өсөлтөө. Тийм учраас бидний энд хариуцлагатай байдаг. Өнөө одоо ч бис дахиад хэлж байна. Орчин үеийн Стамбулын Анкарагийн төг манай 6-аас 8 дугаар зүүн төгөөгөртэй төч холбоо. Үзээдгээ нэг одоо тийм холбоо хэлний нийтлэг байна гэж яриад байгаа байхгүй үгүй байхгүй манай хүн төрт улсаас өвсөн өднөөгийн бидний монгол хүртэл энэ хэл бол нэгдмэл хэл байсан бүгд одоо ингээд явсаргод 19-р зууны монголын эзэнт гүйн хүртэл энэ хэл бол үндсэндээ яагадгүй хүчтэй төрлийн хэл Евразийг ингээд барьж исэн гэж ойлгож байна өнөөдөр жишээл англи америк хэл дэлхийн ертөнцийн одоо түгээмэл хэл болчиход байна шүү дээ яг тэгтэй адилхан Манайгний 1000 жил 2000 жил бол хүн улсын хэл одоо Монгол улсын хэл бол одоо Евразийн гол үндсэн хэл. Тэм ч учраас тэг 10 дугаар 9-р зуунд Арабын ертөнц бидэнтэй харьцахын тулд Диван Лугат гэж одоо тол хийсэн юм шүү дээ. Одоо тэг Диван Лугатын хийсэн тэг Араб хүн Монгол хэлний тол бичиг өнөөдөг Төрг Араб хэлний тол бичиг гэдэг ингээд одоо Оросын судлаачид баруун судлаач ингээд андуурдаг байгаа хөө. Тэгээ гэтэл техник ингээд үзэхэд дан монгол өгнөд байгаа. Тэгээ төрх хэл гэж байхгүй. Монгол хэлэл хүн хэлэл гэж. Түүх бол одоо улс төр бидний нэг одоо яг улс төрч жишээлбэл бид нэг улс төр гэж нэг гэдэг баг. Гэтэл түүх бидний хүссэн үсэг улс төр гэдэг одоо бий бол. Яг би та яг таны асуусан асуулт орчин үеийн түүх улс Казахстан, Кыргыз гэдэг бидний түүх булаасч байгаа баг. Би жишээлбэл 2004 онд Кыргыз улсад одоо альчлах одоо өрсөн Кыргыз улс улс байгуулагчны ойд хүрэлцээ. Тэгээ би очихдоо юу гэж бодож ирсэн юм нөгөө зөвд толбоот улс гэдэг салаад Кыргыз улсыг шинэг байгууллаа ш. Тэг улс тэг шинэг салсан улсынхаа ойг хийх гэж байгаа юм баг гэж яваад очисон чи юу гэж 2200 жилийн өмнө модон шинэг Кыргыз улсыг байгуулсан гэдэг ингээд тийм ой тэмдэглэж ирсэн баггүй. Тэгэхээр би жишээ нь Монгол улсаа төлөөж очисон үед бол тэг Кыргыз улсын ойн баяр би байхгүй. Харин манай Кыргызийн шинжилгээний актын Монгол улсын шинжилгээний актын түүхэн хуулийн нэг ширхэг нэр суухгүй болохгүй болсон юм байна. Ягдгүйл манай Монгол улс өөрхөн түүхийг модон шинэ хууль гэж эхлээд 3 бод 5 бод түүхэ бичсэн.
Тэг өнөөдөр та нар хэрэгэл зулсан гэж байна. Тэм учраас манай хоёр өгний төгч ширээний ард сууж аль нь ангадаг ч байдаг нэг нэгтлэх цаг болсон гэж хэлээд. Тэг жишээлбэл айн байгын хөдлийн цайлгуулаа болт аскар акай гэдэг хүн жишээл натаа огт гар байхгүй. Ингээд бусад улсын төлөөлөгчтэй гар уурцгаад ингээд. Тэгэд хүний төхөө хамаагүй оролцсон хэрэгэл зулс юу болж байгаа дарж байгаа гэдэг. Ямар ч төгийн нэгдмээ юу байхгүй ингээд унаал зөвхөн явчихлаа шүү дээ. Бүр холбох гээд байгаа бол манай зүүн гарын хаант тустай холбож болсон тийм үү? Кыргыз чинь. Тэгэхээр одоо бүгд дор хаяхад одоо бүгд хамгийн наазахын жишээ зүүн гарын хаант тусгаад бүгд ингээд одоогийн Бүгнэн Хятадсан, Шинжаан Уугур, Казахстанны нутг ингээд амарцсан энэ том улс байлаа шүү дээ. Тэр тохогт ихгүй шүү дээ. Зүгээр Казахстан Кыргызстан. Жишээлбэл одоо Орос улбын улсын Татарстан, Башкиргызстан тэднийг үүсвэл Алтай Ордын улсын түүхийг одоо манай улсын түүх гэдэг ингээд тэмдэглэх гэдэг шүү дээ. Орос улс ч гэсэн. Тэгэхээр энэ Путин ерөнхийдөө нэг их мундаггүй гэсэн шүү. Тэнд бол өнөөгийн Орос орны энэ Оросын төрөн хүчирхэг байдал бол Алтай Ордын улсын суурин дэг бий болсон шүү. Энэ бол гарцаг үнэн. Үнэхээр манай Монгол бол урталтай Юан улс нэг хятадыг олон жижиг ханжиг улсуудын нэгтгэ том гүрэн бий болгоцсон. Хойдлоо Оросын жижиг вангуудыг нийлүүлээд Алтай Ордын улс гэдэг астар том улс бий. Тэгээ энэ хоёр улс өнөөдөрний хоёр талаас ингээл байжлаа шүү дээ. За 1219 онд Их Монгол улсын эхний хаан Чингис хаан Чанчун бөмбөд урилгын захиа явуулсан. Түүндээ манай шаны улсаас гээд шууд өөрсдийнхөө төр тулсаа шууд хүннүүтэй холбогдсон байгаа гэдэг. Дунд нь олох төр өөр эзэнт гүрүүд бол байгаад байна шүү дээ. Ягаад Чингис хаан тэгвэ? Би харин ягаад энэ Чингис хаан хүчирхэг болсон? Өмнөх төр тулсынхаа ёс заншил уламжлалыг маш сайн хүлээж авсан. Маш сайн мэддэг гэсэн тод жишээ наа чинь баггүй. Би бүр яг одоо энэ хятад судлаачид манай одоо жишээ 1950 одоо тэг хятад сургуулж байсан манай Ич Чамцхан анх орч байсан. Манай шаны хүмүүс. Хожим нь одоо Хоёр хаан Баатар түүгч хоёулаа дипломат нэг нь одоо Бухмалчлаа. Нэг нь одоо би тэг Хоёр хаан Баатар гэсэн. Яг одоо цаад хятад ихтэй манай шаны хүн гэж байна. Яг манай шаны хүн гэж байна. Одоо энэ шил томхтой шагаа байна. Тэг энэ хүнүүгийн шагандаг байгаа тэг нарын тамга, сарын тамга, дэгрэгийн тамга, сэрэгийн тамга яагаад хожим идэг Монголын их хаадын тамга болсон. Тэг яагаад Чингис хаан манай шаныгийн улсаас миний улсыг хүртэл ийм их ус бий болсон гээ гэж хэлсэн. Түүхийг мэддэг хүмүүс тэг өөрөөсөө 1000 жилийн өмнөх түүхийг. Жишээлбэл Чингис хааныг одоо зэрлэг, дайнч, бүдүүлэг юм. Тэг Чингис хаан бол улс үндэсний тэг одоо үндэс язгууг нь харгалзахгүйгээр ухаантай хүнийг урьж зөвлөж ярьж ирсэн. Гэданы явуулж цаг урьж төгөн зөвл хийлгэж ирсэн. Тэг Чанчин бомб гэж одоо тэг хэнтийн гүн ухаантай шашны юм хүнийг одоо урьж. Тэг хүн хэлж байна. За энэ их хүн өчүүхэн намайг тоогоод ингээд үгээд тахт би одоо хоёр удаа ингээд татгалцаа одоо очий доо. Гэт одоо тэг дунддаа зэ дайндаа хийж явахт нотсон биз дээ. Тэг тэг Чанчин бомбын тэмдэглэл одоо бидний түүхийн судалгаа хамгийн тод их сууж. Яг л үу Чанчин бөмбөгийн хятадаас гаргаад энэ Монголоор дайраад бүг хангаа нуруу алтан нуруунд үгээг яваад тэг Чингис хаан тооч уулсчих. Тэг замд хаян замын тэмдэглэл нь одоо бидний маш тодорхой үзэж болох түүхэн тэмдэглэл болчиход байна шүү дээ. Тэгэхээр Оросын жишээлүүд энэ Чанчин бөмбөгтэй Чингис хааныг уулсан уулзтын хятад тэмдэглэлийг бол их буруугаар орчуулсан. Жишээлбэл мөнхөө юу гэж одоо тэг Оросын судлаач юу гэж орчихсон юм бэ? Чингис хаан би яавал мөнх наслах бай гэж асууж байна. Одоо Чингис хааныг муутгах чинь шүү дээ. Гэтэл одоо яг ихэндээ ядад ихтэй Чингис хаан яавал энэ их усыг мөнх байлгах вэ гэж асууж. Тэгээ асуултын зөв орчуулад хариултын буруу гэж зориуд буруу мэш гэж тайлбарлав. Одоо бол зөв орчуулгатай гарцсан да. Манай монголчууд зөв орчуулга гаргасан. Чингис хаан бол яагаад энэ их улсыг мөнх байлгах вэ гэж асуугаад Чанчин бол би бол мөнх байхын ухааныг мэдэхгүй ээ. Тэгтээ улс мөнх байхын одоо гол шалтгаан бол иргэд нь амар амгалан байвал тэг улс мөнх орших одоо боломжтой баха гэж дайруулсан.
Орсуудтай говьсоо орчуулганд би явуул мөн хань. Тэгэхгүй Чингис хаан өөргөө асуусан. Тэгэхээр тэг ухаантай хаан зөвхөн хуваа удаж асуусан гэж улсаа бодож асууж байгаа байхгүй. Тэм учраас энэ Монголын төр төсний уламжил бол маш их эртний уламжилтай гэдэг одоо Чингис хааны тэмүүг нотолж байгаа юм л та. Энэ тэгээд хүнүүгийн одоо бусдаас гарч ирж байгаа маш олон малын яс байна. Хүний яс байна. Эдгээр генетикийн шинжилгээ яг лабораторид шинжилсэн зүйл байдгүй. Монголчуудын гентэ хэр тохирч байна? За одоо бидний яг хийж байгаа ажлын гол юу наач таны яг нэг асууж байгаа. Нөгөө яг нэг дэлхийн шинжилгээ хон маргантай хүнөө Монгол биш нэдэг нэг маргалдаад байна шүү. Тэгээ одоо бидний энэ бол хүнөө Монгол бол бидний өвдөөс монголчуудын өвдөөс батлах нэг баталгаа нь бол генетикийн одоо сан бүрдүүлэх юм байна. Тэгтээ нэг юм байна. Марсын зарим эрдэмтэд жишээлбэл хүнийн булшнаас одоо энэ ноён уулын булшиг 2006-7 онд болсон Оршин эрдэмтэн Пальсмак гэдэг эмэгтэй ноён уулын 20-р булшны эзэн бол Перс гаралтай эмэгтэй хүн байна. Тэгэхээр хүний бол Перс гаралтай болж магадaltaй. Гэт ингэж багуудны том шүүн төрш өгүүлж хийсэн. Тэгэхээр ямар ч шинжлэх ухаан тоон олонлогийн тухай ярьдаг. Тэгэхээр 1000 бүш малтаад 1000 бүшний одоо 900 юм уу 700 одоо тийм одоо перс юм иран гаралтай байх юм бол тэг статистик хүлээж авах хэрэгсүү байх. Гэтэл ганцхан бүш малтчаад ганцхан бүшний баримтаад энэ бол тийм гаралтай мэт хэлэх одоо ямар ч үндэс байхгүй байна. Яг тэгнтэй айлах одоо бид нэг хүнүүгийн бүшнээс гарсан язгууртны ясны генетик, жирийн генетик ингээд тусдны ингээд сан бий бүрдүүлж байна. Тэгээ бид нэг манай чинь өөрсдөө генетикийн лабораторид байхгүй шүү дээ. Тэг учраас өвөндийн судлаачдын юм бид нэг өөрсдөө ингээд кодлоод, шифрлээд бид нэр л мэднэ. Гэхдээ бид тэг өвөндөөс лабораторид судлаач ууж явуулахад энэ бол хүнүү хүний яс, энэ монгол хүний яс гэж хэлэхгүй байгаа байхгүй. Зүгээр л кодлоо шифрлээд бид тэр шифрээ бол өөрөө дотоороо мэддэг учраас аль бүшний ямаг яс гэдэг мэддэг. Тэгээд ингэ сан бүрдүүлж байгаа. Тэгэл одоо ингээд миний хойшчих үеийн судлаач гэсэн энийг ингээд өргөжлөөх байх гэж найдаж байгаа. Тэгжээд сая бидний 100 мянган булшны генетикийн гаснаас малын хүний генетикийн ингэж хөрөнгөлөөж сая баталгаа болгож хэлэх байхгүй. Одоо энэ манай хөрш Оросын судлаачдын хийсэн хамгийн том одоо энэ нэг юм бол энэ. Тэгэхээр баруун алтад хэгсүү малтай хэгсүү хөрлөвинтэй хэгсүү гэдэг бүснээс ганцхан хүний яс олоо тэгний одоо антропологийн хэмжилтийн өөр Европэд Европ төгтөн байна. Ганц ясндаг бүхэл бүтэн үндэс угсаатны жишээ болгож тайлбарлах юм бол яаж ч утсан одоо энэ том энд байна. Тэм учраас бид нэг муун чулуун шиг хэгсүүрийн 100 юм ядаад хамгийн багадаа 100 бош малтчих тегний хитэн хувийн өнөхөө Монгол төгтөн байна. Хитэн хүн Европ төгтөн байна. Тегний харьцааг нь гаргаж ийж угсаа гаралтын тухай ярих хэрэгтэй. Нэгдүгээрт. Хоёрдугаарт манай энэ төрт улс Евразиад өвчих байсан хүнүү төрг Монгол аль аль нь Евразийн бусад улс орнууд дайн байлдаа хийхдээ тэндээсээ бас олдсны хүмүүс авчирч ингэж өөртөө хэрэгсэн маш туршлаг. Жишээл хятадын 100 мянган зэрэг олдслоод өмөрт хилээ мануулаад суулгасан. Тэг 100 мянган зэрэг хайчих. Байж л байна шүү дээ. Ингээл нутгийн ард хэрэгтээ суугаал ингээд өрнөдийн тэг одоо баруун талын нэгтүүдийг олдсож авцгаа суулгасан. Одоо тэг цинкерт нүдтэй цагаан үлтэй нүдтэй чинь тэг Европынхны хольмг байна. Гэх мэтээ ингээд аливаа улс үндэсний яг цэвэр Монгол, яг цэвэр хятад байна гэж байхгүй байхгүй. Улс юм чинь нөгөө одоо бидний жишээлбэл хүнүүнэг инкургийн гэрээгээд хүнүүгээ хаад зурт нь өмнө хятадын яад гүнжийг авч ил байлаа. Тэгээ одоо хятад Монгол хүнүүгээ эртлээс байж таагнад. Тэгээ хайчих гэдэг нэг. Агагчгүй тэг одоо хүнний төр төсний үндсэн уламжил ардын ёс заншил хааны хүчтэй үнтэйг нь л одоо тухайн үндэсний соёл зан үйлийг хэлэх хэрэгтэй байгаа байхгүй. Тэгээ бидний өнөөдөр яагаад хүнүү Монголчууд бидний нэг угсаа гаралтай. Нөгөө оршуулгын зан үйл, тайлаг тахлах хийх ёс гэдэг яг адилхан байгаа хөө. Нутга хүнээ нутгал болох оршоох одоо тэг оршуулгын зан үйл нийтлэг байгаа учраас
бид одоо бидний үгдээс эхэлж байна. Нар сар өнөөдөр бидний төрөл сүлд соён бондоо залчаад байгаа нар сар чинь өнөөд явж байгаа. Өнөөгөөс эхлээ огт тасраагүй. Оршуулгын зам хизээ өөрчлөгдсөн хэ төр тулсныг шашны өөг урсгал хүлээж авах хөдөлж явах өөрчлөгдсөн. Жишээлбэл уугур үед манихан шашин хүлээж авч ирсэн учраас хүмүүс чандралдаг болсон. Нөгөө манихан шашинээс. Тэгээ буцаад монголчууд ингээд буцаад Монголын төр тусгай нэг бөөгийн шашин дахиад хүчтэй болоод ирэв. Нөгөө хууч ясарга орсон болдог. Тэгээ 16 дугаар зуунд бүддийн шашин хүлээж авангууд ил тавьдаг. Нөгөө амтны амт төвчдөг нөгөө хойлоглох цангууд нөгөө хүн оршуулгын мал амттай хүн дагалдуулж оршуулдаг нь болиулцсан. Гэх мэтээ ингээд ийм хөшөл өөрчлөлт гарч ирсэн болохоос биш. Ясанчлийн нэг уламжлал бол огт тасгаа гэж ойлгож байна. За генетикийн хувьд бол яг шийдэгдсэн зүйл одоо байхгүй юм тийм судалцлал байна. Уу яг баттай тэгж хэлж болох болохгүй. Тэгэхээр судалгаа хэрэгтэй байхгүй. Би түрүү хэлээд ш одоо. Яг үнэхээр одоо хідэн биш. За одоо жишээлбэл одоо модон шанигийн удам байна уу байхгүй тий. Тэнтэй л Чингис хааны удам мөгшө байна уу байхгүй гэж. Яг тэг жишээл 50 юм уу 100 хаан язгууртны бош ингээ малтад нөгөө генетикийн сангаа бүрдүүлэх ёстой байхгүй. Таарч явла. Зөржив яг зөрөөд. Өөр ухааны хүн орж ирэх гэдэг юм. Гэхдээ ин гихмитэй юм одоо судалгаа хийх шаардлага. Хүндүүн нарын за бид нар бас одоо эртний нийслэл хар хар ингээл явчихжин тий Чингис өгөөд хааны байгуулсан. Гэхдээ тэрнээс өмнө бас бид нар хот байгуулалтын бас баялаг түүхтэй болоод энэ алтгаар лууд хот гэж алдаад эхэлчихин. Энэ хот сөрөнгүүдийн археологийн шинжилгээ ухаан тэр нь хэрэг холдож байна. Миний төр энэ талаар судалгаа хийсэн. Яг одоо манай Бэлчээрхэн мал ачхын хот сөрөн гэдэг ойлголт, сөрөн газрын хот сөрөн гэдэг ойлголттой юу гэсэн нэг зарчмын үүд их том ялгаатай. Жишээлбэл сөрөн газрын хот сөрөн гэдэг нь ойлгомжтой байна. Ингээд одоо хан хээрэн байшин гэвэл ингээд яаж одоо сүнсэн мөс ингээд нэг үлдээд нь шүү дээ. А манай Бэлчээрхэн мал ачхын хэлжсэн ард түмний хот гэдэг ойлголт бол одоо жоохон хэвэг талтай. Тэгээ түүхийн шаргаа хан дээрэн босгоод тэгээ тэгн ингээд онцгийнхээ нуургаад ингээд яг уул мөг байна л та. Тэгтээ байшин барил бүх бат биш байна. Байхгүй байна. Тэгтээ би боддё. Бэлчээрхэн мал ачхын эхэлж байгаа ард түмний тэг орд гэр өргөө гэдэг юм бол том жижигээс хамаагаад хаан өргөө жигэгтэй өргөө тэг буулгаад ачаалал ахуй өвч болдог учраас тэг уул мөр үлдэх юм нэг боломж байхгүй. Бүгд одоо жишээлбэл уу ууийн түгэн сургуулийн тухай ярьж шээ. Яттын түгэн сургуульд нэг жанжин өнөөгөө одоо лууд хотыг ингээл илрүүл олоо харцсан байна. За нөгөө өнөөгөө нээслэх олчлоо. Одоо нөгөө цэрэг аваад очисон ч байхгүй. Нөгөө газар байхгүй. Яаж вэ? Нөгөө тэр одоо зурслан ч юм уу орхон голын ягдаг байшин нээсэл өвлжөөгөө шилжиж явцсан. Яаж болох тийм болохгүй өгөөд энэ цаар орон хотыг байгуулцаад өөрөө хоттой амьдрахгүй би тойроод нүүдэл яваад байна. Тэгээ одоо жишээл Полоны карбоны хүртэл хилж байгаа шүү. Шүн өргөд ингээд ингээ хонсон өглөө ингээд босод хот ингээд байж шүү. Шүн нүүдлээгээд өглөө уурга ингээд нэг хот уургаа ингээд барьчихжээ шүү. Тэгээ одоо жишээл манай Монгол орны нутгийн хамгийн том хотын туур хаар болгос хараагийн үнэхээр байна. Туурыг нүлдэгдлээ. Тэгээ тэгний чинь жишээлбэл Хараагийн хотыг одоо мэн усын цэргээр ингээд бүх газартаа тэгшсэн гэдэг ингээд төгсөрүүл байж шүү. Үнэхээр тэгшлээ хийсэн. Тэгээ тэг тэгшлээ сүнөөцсөн юмний барилгын материалыг хожим 16 дуус үнтэй бүддийн сүм байхдаа тэг барилгын материалыг ашиглаад ингээд Эрдэнэ хийдэг босгоцсон. Тэгээ одоо өрөндийн төвч нь манад их яад гэх нөгөө сургуулжид байгаа алдартай хараагийн хот ч үзье. Нэг нь байгаад байд. Иргэд үчиг одоо бидний энэтэй одоо нэг хараагийн төв гэж их гайхаа тэгээд бид нэг байшин барьдаг нь хаа байхгүй ингээд одоо энэ сүм хийд болсон энэ байх ингээд ойлгүй тэгээд тэг хүний сэтгэлгээний тэг тогтсон байдал нь хот суурин гэдэг юм ингээд байшин барилга бодоод байдаг а манай хот суурины бол зүгээр нэг шорон хэрэм далан гэм үлдэл байгаад байдаг нэг юм зовлон бий тэгээд ямар ч байсан суурин орны хот суурин гэдэг ойлголт Бэлчээрхэн мал ачхын шилийн үүднээс хот суурин гэдэг ойлголт хоёуг өөр ойлголт тэгээ хот байна. Нийслэл байна. Тэгээ таны тэг асуусан лууд хотыг оллоо гэдээ одоо манай сургуулийн одоо профессор өгсөн Итрангагийн олсон судалгаатай.
Гэтэ би бол тэг нэг судалгааных нь одоо нийтийн хэвлэл мэдээлэл байгаа мэдээсэн мэдээллийнх нэг сургуулийг ярьж байна. Тэг бол хот гэхээс илүү шанюугийн дурсгалыг үнтгсэн тахилын сүмийн үлдэгдэл байх магадлалт. Тэм учраас луу тот ямаг хаана байсан бэ гэдгийг дахиад лодлох судалгаа шаардлагатай. Сүүлд бас нэг том бунхан олсон шүү дээ хүн нэг. Тий, тэр баг нэг шанюугийн бунхан байх магадлалтай гэсэн тэр нэгэн том язгуурт нь хөө. Гэхдээ яг хөө тэр чинь миний судалгаа л да. Би одоо тэг олмод хоёрт нийт 20 жил ажиллаж шүү дээ. Энэ 20 жилийн хугацаанд би одоо хоёр том бол шүү дээ. Хоёр жижиг бол шүү малцсан. Хоёр том бол шин яа харахгүй одоо хаан язгуурын хүн гэдэг бүр махахгүй байна. Гэтэ би аль шинэ үг их гэж хэлж чадахгүй. Ягдгүй нэгдүгээр нь маш их яг ясна байсан. Яг нөгөө тоногдсон авс нь бол байхгүй ясна. Тэгээ нэгдүгээр үүшнээс жишээлбэл нэг гавлын яс чүмгний яс үлдэж бас. Тэгээ би тэндээс генетикийн нэг мэдээлэл авцсан. Одоо хадгалцсан байна хэлээд байгаа ч тэг байхгүй. Тэгэхээр дахиад хожимын язгууртнуудын бүш ингээд гений сангийн бүрдэл. Одоо жишээлбэл Монгол улсын нутгийн дэсгэртэй нийт 10 гаруй хүнүүгийн язгууртны бүш малчид. Тэгээ тэг гений санг бидний хадгалах шээ байхгүй. Саяхны нэг судалгааны үр дүн гарсан. Өнгөрт байгаа тэг Атилагийн удмын нэг хааны бүш энэ зүүн тал дүүрлэг нарсны хүнүүгийн хааны бүшний генетик таарлаа. Энэ бол том дохио сигнал мөн. Үнэхээр баруун тишээс тасраад явсан хүмүүнүүд бол бидний өгсөгөр л нэг хүмүүд одоо өрн жишээ тэг гүүнний гэж хэлж байгаа шүү дээ. Манахт хүмүүн гэж хэл. Тэгэхээр тэг адилхан байна гэдэг чинь нэг мэлж ил байна гэсэн үг. Ягаад өнгөрчөөд өнөөдөр шилвэл хөх толботой төрт. Тэг хүний генетикийн удамшил гэдэг юм бол огт өөрчлөгддөг байхгүй. Цагаан зүс нь одоо эдг европчдсан боловч тэг хөх толботой төрт. Яг тэнтэй адил хүн түүхгүүдийг өнөөдөр таа хөх толботой төрт үү асуул нэг ч юмтай байхгүй шүү дээ. Бидний түүхээ өгсөгөр нэгтэй гэж ярьж байсан дэг өнгөр урмынд байгаа өөрчлөг хүнөө үүсэж байгаа нөтөттэй аг нь генетикийн соёлын холбоогоо судлах юм болоо гэж нийцэл юм гарцанд орч. За тэгэхээр одоо энэ оршуулга болсноос ол хүннүү эртний монголчуудын оршуулгын үлдцэх олдоод байна. Энэ 13 дугаар зүүн үеийн хүчрхүү байсан монголчууд магадгүй Чингис хаан, тий, Гүйг хаан, Мөнх хааны булс нь Монголын газар нутгад байгаа болов. Би яг надад асуултны хариулах юм нэг оршил өөрчлөж яг үгсний дараа яс үндэслүүлээд яах вэ гэж сонсно. За тэгвэл одоо энэ хүнүүгийн уугур төргийн хаатын бүнхэн бол хин чаршин тодорхой мэдэгдэж байна. Яг одоо чулуун юм сүрдлэг бүнхэн үү. Гэтэл энэ чинь ингээд тоноод ясын нэмдүүлгээд ингээд торомжлоод тэр чинь юу аа гэвэл амьд нь дийлэхгүй нэ. Ясын нэмдэлцүүлж бусын тонд нэгдүгээр нэгдэж ясын гаргаж хэд оромжлж чинь хоёрдугаар тэгээд юм шунж байна. Тэг техник мэдээд за өгсний дараа яса үндэслүүлээд яах вэ гэдэг чинь одоо намайг далд хийгээ гал гэсэн үг байхгүй. Тэгэхээр тий. Тэгэхээр хамаг Монголын хаадын байтга одоо ингээд Монголын их хаадын нэгч хүс илэрч олдог. Сургуульд байгаа жишээлбэл 1000 хадугаа гişгүүлсэн гэдэг би тэг мэдээг бол байж болно. Ортой гэж үздэг. Дуудлын бүнхэн бол ажилхан байна. Тэг одоо хийх ёстой бүх юм дээд 1000 хадуу гişгүүлсэн тал гэдэг нь хэр тал байгаа шүү дээ. Хин ч одоо дээгэн бошгүй. Тэгээ бас нэг мэдээ сүгүүл. Тухайн хааныг оршуулад бутгатаа ингээний бутхыг алж ингээд оршуул, цуг оршуулд. Тэг нөгөө инг 3 жил тэг бутгаа болсон газрыг ачиж ингээд таньдаг. Ингээд гунгнаал одоо 4 жилийн дараа ч гэдэг нь мэдхэ байддаг. Тэгэхээр аа одоо мэдгэтгэ байлоо гэдэг ингээд. Тэгэхэд их хорь гэж яриад их хэр гэдгийг одоо мандаг бас тусгай бүлэг хүмүүс байна. Тэг дарахчуудыг жишээл цэргээ алмаас хэлэлж, татваргаас хэлэлж. Энэ утгаас хааш битээ. Энэ одоо шууш битээ нэсгээд ингээд дарахлаад үлдээсэн тийм улсууд байна шүү дээ. Гэх мэтэн ийм ингээд бодоод үзэхээр бол их хаадын ер нь Монголын их хаадыг уугуул нутагт нь авчиж оршуулсан бүгд нус тавшанд байна шүү. Чингис хаан тэг дунтаас байлан дагуулж очиход өнгөхөд
одоо ангинхтэй гэрний ачаа болоод хан эзэн таа минь одоо ингээд ябгүй гэдэг ингэж. Тэгээ нуурс очоод тэг шаарж ачаа явж исэн тэрний дугуй одоо ингээд мултгаад одоо тэгээ сүнс нь ойрхтоо тэгээ орц одоо тайлга тагтлах хийж. Гэх мэт ийм зан үйл бол байгаа учраас би бол Монголын их хаадын биш. Өнөд өвгөл нутгаар байгаа гэд нэх эргэлздэг. А зүгээр хэрэг энэ уламжил үнэн байж гад тулуу бол хааны утган хүү. Хааны утган хүүгийн нутгийн голомт нутгаа мандаг. Тэг нь одоогийн жишээл бүгд орчин олон хүмүүс бүгэдийн чит агийн нутг. Чит агийн мууд одоо Монголын хаадын биш бат нэг их гайхах юм байхгүй яа гэвэл байх болцоод. 40-д онд Кишлэ өгдөг хүн одоо Хархагийн суурин гэдэг малтад тэндээс одоо Монгол язв урт хүмүүстэй оршуулга олсон одоо тэг нэрмтаашд байна. Гихмитэ ингээ одоо өнөөдрөө Монгол орны түүх ахлын дуршлыг бас бодцох нэг юм бол манай хэлийн чанд өөр Монгол бүгэдэд Монголын үеийн одоо асаг дуршил байж байна. Энэ хэлийн чанд гэж байгаа 20 дугаар зууны их үед Козлов бас зөндөө юм ухаал одоо судлах нэрээрлэр аваа явцсан тий хэл дагуулаа явцсан гэдэг. Одоо энэ буцааж авах талаар олон улсын гэрээ конвенц ч юм уу тийм юм байна тийм гэрээ конвенц байна. Тэгэхээр энэ чинь яг нэг улс төр дипломатаар харилцаа байхгүй юу? Үнэхээр Козловт Монголд ажиллах тэр ноён уулын бүшиг малттай тэг юм уу судрагчгийн хүрээлэнгийн нэг юм чинь цэвэн юмсагаа нүдэг үгүнтэй гэрээ хийсэн гэрээ бүшиг байна. Тэг гэрээ бүшиг архивоос олоод жишээлбэл солийн сайдаас оюун гэрэл орсын тал тавьсан. Оршин талтыг гэрээ байхгүйгээд ингээд гүрээгээд ингээд одоо байж байна. Тэг гэрээний нэг заалтанд яг юу гэдэг вэ? Монгол улс чулуун байшинтай музейтэй болсон цагта ноён уулын үлдэг буцааж авнаа гэдэг нэг заалт нь байна. Тэг оршин тал бол нэгд 20-д донд очиж энд авчихсан. Тэгээ нөгөө гэрээ мартагдсан. Тэгээд яг бид нэг чинь одоо 10 жил найзлд нөхөрлж сая тэг Эрмитажийн талд байгаа ямиг очиж үзчихээ одоо мэддэг боллоо шүү. Тэг хүртэл оршиж үзүүлэхгүй хаадаг. Тэг дахиад хагаас. Яг л үл мэдэр ч очиж нэгцэн яг юм аав. Тэг уучлаарай энэ танаа дэх юм ууш болцоо ихгүй оршилсан юм чи. Үнхээр Эрмитаж танд өөхөс өмгөө тоолоо бүтгэсэн учраас. Харин хариудны юу гэсэнгээ Эрмитаж татгалж байгаа. Ноён уулын дурсгал нэг юм каталог хийгээд өгсөн. Тэр л одоо буцааж өгсөн нэг байгальтай даад. Өөхөө ямар ч арай. Тэр Эрмитаж юм үзье гэвэл хүмүүс бас үздэггүй юм гэсэн тий. Хайд тэр чин талд байгаа юм гэдэг. Харин яг уу ил байгаа Монгол төвдийн засагт байгаа ил байгаа юм бол тухайн юмны нэг 100 гэж бодох нэг хувь л байхгүй юу? За одоо археологийн шинжлэх ухаан бас мэдээллийн технологийн салбарыг ашиглаж бас их хөгжиж байгаа. Энэ сансраа хиймэл дагуулаас зураг аваад боловсруулалт хийгээд газрын гүнд байгаа бус бунхныг олох тийм техникийн шийдэл ч юм уу тийм технологи байгаа юм. Байна одоо яг тийм геофизикийн хариу судалгааны юм. Сансраа геодиз, сансраа геофизикийн судалгаа тийм байна. Гэтэ манад энийг ашиглахгүй. Одоо бидний зүг яг уу геологийн шинжлэх ухаанд ашиглаж байгаа. Ялангуяа уулуурхай одоо өнгө төмөрлийн уурхаанууд ашиглаж байгаа нөгөө металын гүний хэмжээ, ордын одоо хэмжээ дамжиг тодорхойлохтын геофизикийн багцыг бол газрын гүнд ашиглаж шүү дээ. Газрын гүнд юу байна гэдэг. Тэнгтэй адилхан зарим геофизикийн судалгааг хийж байна. Одоо булшны нүхэндээ ингэ тавих нүхний ерөнхий профилийг харуулдаг. Тийм судалгаа хийх юм бол нөгөө далд байгаа Монголын хаадын үртний бүшийг одоо гарах болцоо нэгэнд бүртэх баха л гэж бодсон. Тэр их Монгол улсын хаадын нэг бус олдол. Тэгээд олдосоо гэж боддог. Би жишээлбэл зүгээр. Тэг Монголын их хаадын аль нь заавал Чингис хааны биш байхгүй юу? Одоо манайханд ямар сэтгэл зүйн юм юу их Чингис хааны бүшийг гаргаж яах гээд байна. Тэгээд одоо агуу хүн тэг гаргуул одоо яа нмаа чи одоо нэг мэдхгүй байжэд ингэ цоорддог болсод байна шүү дээ. А бид нэг зүг түүх танин мэдхүн үднээсээ болов аль нэг ханыхаа бүш хүнхнийг олох шүү дээ. Тэгээ зүтгэлэн олох шүү дээ. Мэдэх шүү дээ. Их ханыг ингэж онголд юм байна, ингэж оршуулд юм байна. Одоо өнөөгийн оршуулын хаадын зуртын оршуулсан ингэ тодорхой болчлаа шүү дээ. Төгөөр тодорхой болчлаа. Өөрөөр тодорхой болчлаа. Яг тэнгтэй адилхан Монголын үеийн их хаадын
одоо шүлгэн зангууд тайлгадагтай тодорхой болох хэрэгтэй. Жишээлбэл Монголын хаанд хатад зориулсан тайлга тахилан хойлоглох ёсны зан үйл нь одоо тодорхой шүү дээ. Энэ зүүн Монголд байгаа энэ дорд Монголын хүн чулуу хөшөөнүүд бол яг тэгний хаанд хатад зориулсан хөшөө. Тэг бүштэй газрыг нь авч яадаг байхгүй. Тэг хөшөөнд нь очиж хойлоглох ёсоо гэдэг. Нуус товчин байна шүү дээ. Нөгөө өөлөн өхийг одоо тэг юунд оролцуулахгүй тайлга тагтгах нь яагаад одоо энэ ихсийн тайлга тагт намайг хоцроо чамаг үрж оролцуулах ёс байхгүй эрүү чийдэл чамд хөргөж өгөхгүй эсгөө батрыг өгчхэг нөгөө язгуурт нь хаттууд нөгөө өөлөн өхийг одоо жийж шít одоо нэг хасж байгаа гэсэн үг байхгүй тэгэхээр өөлөн өхөд би бол хууль ёсны ихнэр нь шүү тийм учраас энд оролцох хэрэгтэй гэдгийг сануулж байгаа яг тийм зам үйл хийж байгаа тэг хүн чулуу шүү байхгүй бүх юм хүн чулуу тийм оршуулгын байгууламжид тустай хийд хүн чулуу шүү хүн чулууг нутгийн жишээлбэл намаг өхөд над зэргүүлсэн хөшөө чулуусгаж ш түр өвөгийн үед монгол үед тэг хөшөөнд нөгөө зөвлөлтний тагтлага хоол өнөр гарах ёс гэж мал амьтны ёсыг ингэж шатаагаад нөгөө дээдсийн сүнсийг хоолж гэдэг өнөрөг хоолны өнөрөг нь хоолж гин гэсэн зам бол Монголын газар нутгаас алдаад байгаа энэ их булшуудыг одоо яг итгэвчтэй судалгаа хийж малтж байгаа хэдэн экспертиз Монголд ажиллаж байна. Гадаад Монголын хамтарсан ч монголчууд ангараа тийм байна. Өнгөрсөн 2 жилийн одоо солио ам дээр чинь жил болгон нэг археологийн малтан судалгааны ихэнх хүсэлт өгж шүү дээ. Тэгээд дотоод гадаадын нийлсэн 30 гаруй шинжилгээ археологийн шинжилгээг ажиллаж байна. Нийтдээ 5 байгууллага ажиллаж шүү дээ. Түүх археологийн үйлэн Монгол Улсын их сургууль, манай сургууль, музей, Ховдын их сургууль ингээд 5-6 байгууллагын судлаачид ингээд мэдүүлгээ өгч шүү дээ. Тэгэхээр хамгийн олон экспресс гаргаж байгаа улс нь бол одоогийн археологи байл. Тэгэхээр одоо нэг чулуун үсээ хөрдс бүх үеийг ингээд холцсон өргөн судлаа бүгдэн гаргаж. А манай хувьд хүн одоо хүний хөрдлөш үеийн судалгааг л хийж байна. Тэгэхээр энэ судлаачны дагын хийсэн судалгааны үрдэн Монгол Улсын нутаг дэвсгэртээ дотоод гадаадын 30 гаруй шинжилгээний ангид ажиллаж байгаа юм байна тул байна. Энэ тэгэд энэ их булш бунхан язгууртнуудын булш ингээд бас мэдэгдээд тахад энэ археологчдын ухаадгаа гялс ухаад музейгээ дүүргчмээр санагдаад байгаа. Та бүгдийн удааных байна уу? Энэ хөрөг санхүүгийн асуудал байна тийм үү? Наач хамгийн том асуудал наач юм баггүй. Бидний судалгаа хийх хамгийн гол нь хөрөнгө зардал асуудал. Тэмцээс нэгдүгээр хөрөнгө зардал болно гэдэг их том асуудал. Хоёрдугаар яг таны хэлдэг газ ичи Монгол орн шиг байгаль цагаар гонцлог ба шүү. Зуны 3 цаг л ажиллах боломжтой. Өвөл хав намгийн тэг нэг ихэнх цаг нь ажиллах ямар ч болцоо. Тэгэхээр зуны 3 сард амжихын тулд асар хөрөнгө хэрэгтэй. Олон хүн их талбайгаар ажиллахын санхүүгийн боломжтой болвол тэг хийж болно. Одоогийн санхүүгийн хязгаарлал юм нөхцөл байдал энэ байгаль орц цагуурын юм хязгаарт нөхцөл бол хайгч бидний боломжийнхаа хэрэг сайжилж байгаа. За. Подкастын минь сүүлийн асуулт. Бид хэм бэ? Бид бол бусад хүн төрөлхтний нэг айл одоо ертөний грекийн, ромын, энтгийн соёл гэдэгтэй адилхан мэдэг монгол гэдэг соёлыг бий болгосон ийм арт. Биднийг одоо жишээл бүдүүлэг харахгүй хоцогсон буура гэдэг ингэж цолддаг нэг гадны судлаачтай үг байхгүй юу? Түүнээс биднийг яг нарийн судлах юм бол яг л тэг нү бусад устэ грек-ромын соёл, хятадын соёл, энтгийн соёл гэдэгтэн Монголын одоо бэлчээр мал ажхуудны соёл гэж маш том соёл. Эний чинь жишээлүүд хөндөрлөгтөн үнхээ байгаль орчноо хөнөөдгүү хямгтай хаамаа амгаалдаг ажхууд нь бэлчээр мал ажхуй юм байна гэдгийг анхаарч судлаад өнөдөг. Тэг нүүдлийн соёлын гэрчлийг нэг нэгэн дог манай соёлыг судлах ажил нэлээдтэй хийгээд байна шүү. Яагаад вэ? Тэг 2 4 5 мянган жил нүүдлийн бэлчээр мал ажхуй гэдэг юм хийхтэй энэ алт мөн хөрөл төмөг энэ бүх металлургийн олборлоод хийгээд байгаль орчны сүнэгөө үдээ болгоцсон баг. Тэг ийм том соёлыг бид нэг одоо бүдүүлэг харахгүй гэж хэлж болохгүй шүү. Дээг Энэ одоо жишээлбэл отоолуул яг зарим судлаачид Төв Азийн амьтны загварт урлаг гэж юм ярьдаг болчихсон.
Уучин бол Оросод өгч Escape Siberia амтны загварт үйлгээд Escape-үүд энэ одоо амтны загварт үйлгээг Монгол авчирсан юм а гэж юм тайлбар. Escape гэж юм. Одоо манай энэ бугын чулуун өшөө соёлыг тээж ирсэн баруун өрөндөд очихыг эртний Грекийн түүч Геродот гэдэг хүн зүүн талаас ирсэн морьтон нум сумтангуудыг Escape гэдэг нэрсэн тэгнэл баг. Тэгээ одоо ингээд бид нэг өөрөө өөртөө түүж жоохон лавтай ултаа судлаад эхлэх юм бол бид чинь агны Евразид томоохон соёлын одоо уулын бүрийг одоо мартахаар үлдээсэн шүү гэдэг л одоо мэддэг байх уу. Тэм цагийг нэг найц. Тэм учраас бид бол бусад хөндөрлөгтөнтэй адилхан энэ ч зөв. Оюуны потенциал үед бие биетэн хувьд бол одоо ах үндэстэй шүү. За баярлалаа. За бидэнтэй хамт байсан баярлалаа. Өнөөдрийн сэдэв монголчуудын эртний түүх буюу Монголын газар нутгаас олдоод байгаа археологийн алдар, археологийн шинжилх ухааны талаар ярилцлаа. Бидний зочноор Улаанбаатарын сургуулийн багш, түүхч, доктор, профессор, археологч Эрдэнэбатар багш мань оролцож байна. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Та бүхэнд бас амжилт хүсье. Заавал.